За эдгээрийг нөхцөл магадлалын томьёо гэх бөгөөд эдгээрээс ийм томьёо гарч ирж болно. За ингээд бодлого гүйцэд бодъё. Хоёулаа эмэгтэй сурагч байна гэдэг нь А, Б хоёр зэрэг явагдана гэсэн үг юм. Энэ томьёо ёсоор ийм байх буюу А-гийн явагдах магадлал нь 22-10, А явагдсны дараагаар Б явагдах магадлал нь 21-9. За ингээд үржүүлэх юм бол 77-15 гэж гарч ирнэ. За энэ бол үр чөтгөр ашиглаж магадлалыг олж байгаа бодолт юм. Гэхдээ энэ бодлогыг комбинаторик ашиглаад шууд энгийн аргаар бодчих бол хоёулаа эмэгтэй сурагч байх үзэгдлээ С гэж тэмдэглэвэл С-ийн магадлал нь сонгогдох тодорхойлолт төсөөр ийм байх ёстой. За үзэгдлийн хөтөлбөрийн чадал нь мэдээж 22 сурагчаас 2-ыг сонгох сонголтын тогтоод тэнцвэх ёстой. За харин С-ийн чадал нь 10 хүүхдээс 2, 12 эрэгтэй хүүхдээс тэг хүүхд сонгогдож ёстой. Буюу ийм байна. За эндээс юм болоод энэ хоригдоод алга болчихно. Энэ хоригдоод 9-ийг үржих нь 10. Энэ хоригдоод 21-ийг үржих нь 22 буюу энэ хариу гарч ирнэ гэсэн үг.